друг я. Стратеги төлөвлөгөө үндсэндээ энэ шинэ парламент анхныхаа стратеги төлөвлөгөөг батлах гэж байна. Хурд нь бол 2002-2019 онуудад бас батлаж байсан. Стратеги төлөвлөгөө гэдэг бол одоо парламентаас гарч байгаа хууль тогтоомжийн үндсэн тулгуур зарчим ямар байх юм бэ гэдгийг тодорхойлсон юм. Маш чухал бодлогын баримт бичиг. Өнөөдөр бид бүхэн талтаас нь ярилцж байгаад санал асуултаа асууж байгаад энэ төлөвлөгөө стратеги төлөвлөгөө батлагдах байх л та. Энэ өөрөө энэ стратеги төлөвлөгөөний одоос амин сүнс нь энэ парламентийн дарахлаа олон ургалч үзэл ардчлалын одоо зарчим байх ёстой гэж би хувьдаа бас ойлгож байгаа. Тийм ч учраас энэ стратеги төлөвлөгөөг боловсруулахдаа бас олон талаас нь олон зүйлийг бас судлаж тусгасан байх гэж бодож байна. Нэгдүгээр нь дэлхийн чиг хандлага олон улсын өнөөгийн төвшин ямар байгааг судлаж үзв үү ажлын хэсэг. За судалсан бол үндсэн тулгуур зарчим юу байх юм? Стратеги төлөвлөгөөнд хэрхэн яаж тусгаваа гэдэг дээр бас та бүд маань бас нэг хариулт өгөөч. За, утган баяр гэж үг хэллээ. Аа, асуулт асуулаа. Булган төвийн дарга хариулах уу? Ажлын хэсгийн дарга. За, өмнө нь манай парламент 2002 онд 2019 онд стратеги төлөвлөгөөг баталж ирсэн. 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дараагаар ялангуяа бид улсын хурлын хяналт шалгалтыг сайжруулах нээлттэй дээрээс нь цахимжих гэхмэтлэн олон зорилго зорилтууд тавигдчих байсан. Тэдгээр нь бол ялангуяа олон нийтийн зүгээс бол нэлээд цаашаагдаж үнэлэгдсэн билээ. Бид нар өнгөрсөн 4 жилийн стратеги төлөвлөгөөг бас авч ингээд харахад нөгөө талаа гэхдээ стратеги төлөвлөгөөнд бараг 60 гаруй хувийн тотгошоогоо илүү чиглэсэн байсан. Тэгээ энэ удаагийн стратеги төлөвлөгөө бол бид нар 60-70 орчим хувийн үйл ажиллагааг илүүх гадагшаага чиглэсэн. Батлагдж байгаа хууль тогтоомжуудаа олон нийтэд хүргэх гэмтэлэн эдгээр л үйлөөх чиглэгдлээ. Бид олон улсын парламентийн холбооны гишүүн 1962 оноос хойш энэ байгууллагын гишүүнээр ажилласан. За үүн дээр бид бас энэ стратеги төлөвлөгөөгөө сая олон улсын парламентийн хуралд манай улсын хурлаас бас очиж оролцсон. За энэ дээр бид нэр олон улсын парламентийн холбооноос бас стратеги төлөвлөгөөг танилцуулж үүн дээр санал авсан байна. Дэлхийн улс орнуудаас түрэн бас Эрдэнэ улс гишүүн хэлжсэн. За бүр парламент нь төлөвшөөд үйл ажиллагааны стратеги одоо төлөвлөгөө шаардлагагүй болсон юм улс орнуудын хувьд стратеги төлөвлөгөөг өөр явж байна. А нөгөө талдаа бид нар шинэ үндсэн хуулиар шинэ 126 гишүүнтэй энэ парламент бүрдсэн цаг үед хэдийгээр улсын хурлын тухай хууль, дэгийн тухай хууль байгаа ч гэсэн энэ 4 жилд энэ шинэ парламент юу хийх гэж байгаа юм бэ? Ямар үр дүнд хүрэх гэж байгаа юм бэ гэдэг бид нар өөрөө өөрсдөө бас төлөвлөж энэ төлөвлөгөө гаргаж хүстэй. Үүнийгээ дагаад жил болгон төрийн байгуулалтын байнгын хороогоор бид төлөвлөгөө батлуулна. Жишээлбэл хүний эрхийн зөрчилтэй байгаа зүйл заалтууд байгаа бол энүүнийг аль аль байнгын хороон дээр харьяалагдах ямар ямар хуйлууд байна гэд үүнийг жил жилээр нь бүр хувааж өгөөд энэ нэг нэгдсэн журмаар манай төрийн байгуулалтын байнгын хороо батлагдав. Араас нь хэрэгжилтэн дээр нь хяналт тавьдаг төрийн байгуулалтын байнгын хороо ийм байя гэж бас бид үзэж байгаа маа. Олон улсын хэд хэдэн улс орнуудын бид нар стратеги төлөвлөгөөнүүдийг судлаад дэлхийн чиг хандлага бол илүү их парламент нээлттэй, илүү их цахимдсан, дата мэдээллийг их хөгдлөгийг илүү их ашигласан. За дээрэс нь олон ургалч үзлийг илүү их дэмжсэн бас ийм парламентыг байхыг ер нь бүгд зорж байгаа. Сая бол дэлхийд даяар 2024 онд бараг улс орнуудын талан шахам сонгуул явагдлаа. Тэгэхээр үүний дараагаар бол их олон ургалч парламентууд дэлхийд даяраг л манай Монгол шиг бий болж байгааг бас бид нар үүнийг бас хүлээж авч хүлэн зөвшөөрч үндсүүлэл дээр стратеги төлөвлөгөөндөр бас тусгасан байж байгаа. За жигчдээ аа за Ухнаагийн автхан баяр гүшүүн тодруулж суй. Ер нь бол олон улсын чиг хандлага бол ер нь одоо жанжин шугам нь бол хүн төвтэй зарчим руугаа ер нь төлхөө явж байгаа юм лээ. Тийм учраас бас би энэ дээр бас энэ чиглэл рүү нэлээд зүйлүүд бас тусгагдсныг бас сайн бас олж харж байна. Тэгээ цаашдаа бас бид бүхний бас нэг онцгой анхаарах хэсэг бол энэ парламентийн боловсрол гэж. Энэ стратегийн 5 дээр хүрхүр дүн дээр улсын хурлын үйл ажиллагааны талаарх мэдээллийн хүртээмж парламентийн боловсрол олгох тогтолцоо бүрдсэн байна гэж
хүрх үрдүнд нь тэгж заасан байна. Тийм учраас цаашдаа наривчсан төлөвлөгөө гарч ажиллана. Энэ дээр энэ парламентын боловсрол олгох энэ чиглэл рүү бүр онцгой анхаарч ажиллах бас зайлшгүй шаардлага байгаа. Энийн ард бол одоо парламентын дархлаа гэж нэг том зүйл байгаа. Тэргээр дамжуулж энэ боловсролоор парламентын За жигчдийн бачаргал гэшүү алуу бай. Нандтын нарам